Өрг хэмээн үзүүлж байна. Үзэгчдийнхээ орой амгалан айлтгая. Өрөг нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Бид энэ удаа Улсын их хурлын гишүүн аж үйлдвэр Эрдэс баялагын сайд Туваантай ярилцахаар уриад байна. Бидэнд цаг гаргасанд баярлалаа. За, баярлалаа. Манай нэвтрүүлгийн журам гэх юм уу жоохон өөрчлөгдсөн. Би танаас 10 асуулт асуухаар бэлдсэн байгаа. Нэг асуултанд та 3 хүртэлх минутанд багтааж хариулахыг бодоорой. Тэгэхээр нөө товчхон л юм үздэг болсон. За, ойлголоо. Уран одоо ингээд те бидний бас нэг чухал баялаг юм байна гэдгийг монголчууд ойлгодог болж байна л даа. Мардаагаа Оросууд, за энэ зөөвч овоогоо Француудтай, гурван сайхан чехүүд, за Эмээлт Майз гээд хятадуудтай гэдэг ингээд бид нар аль болох энэ одоо ордуудаа ашиглах нь бол зүйтэй. Тэр цагаан суграа гачид их зэрэг энэ стратегийн ордуудын 34%-ийг төр авч чадах уу? Чадна. А манай хувьд бол хэрэгжүүлэх үүднээс бараг дээрэмдээ чамаагүй байна гэж байна. Тэгэхээр энэ утаанд та бид хоёр ч хордож байгаа, танай гэр бүл, манай гэр бүл ч хордож байгаа. Танай хүүхэд ачцээ ханиад хүрвэл хаана үзүүлж байна? За, эхний асуулт. Орооногийн гэрээ зурагдлаа. Тэгэхээр үзэгчдэд одоо иргэдэд гэх юм уу хамгийн сонирхолтой нь мэдээж тоо, хэдэн төгрөгийн ашиг олох юм, хэдэн жил уранаа олборлох юм. За, Монгол Францын хооронд одоо хэрэгжих Орооно одоо компани энэ том уран олборлох төслийн асуудал байгаа. Тэгээд энэ одоо улсын хурлаар орох хууль эрх зүйн бүх одоо шат нь дууссан. Энэ 5 дахь өдөр Францын талаас Францын одоо сангийн сайд, за мөн одоо компани төлөөллүүд ирээд одоо гэрээ хөрөнгө оруулалтын гэрээ зурагдана. Монгол улсын Оюу толгойгоос хойш одоо хоёр дахь, гурав дахь чөршийн гэрээ гэдгээр онцлог. За, мэдээж энэ бол том төсөл. За, уран олборлох ийм төсөл байгаа. Тэгээд Бадрах Энержи гэдэг компани одоо 66% нь бол Орооно, 34% нь Монголын талаас Мон Атом байсан. За, хууль эрх зүйн өөрчлөлт ороод 34%-гаа бид нар 10% дагуу эрхийн хувьцаа болгоод зөрүү энэ хувьцаагаа одоо тусгай аманат болгож, өөрөөр хэлбэл 2019 онд батлагдсан үндсэн хууль, түүний ард батлагдсан баялагын сангаараа энэ авах үр өгөөжийн дийлэнх орлого нь ард түмэнд ногдох байдлаар энэ асуудлыг зохицуулж хууль эрх зүйн өөрчлөлтүүдээ хийж чадсан. За, нийтдээ нэг 5.2 орчим одоо тэрбум долларын одоо төсөл байгаа. За, тэгээд Монголд бол тэр дайны ашиг орно. Нийтдээ 33 жил ашиглах, жил болгон 2500 тонн ураны исэл буюу U3O 8-ыг олборлох ийм төсөл байгаамаа. Хамгийн том ч гэсэн одоо Оюу толгойн гэрээг алдаатай гэж үздэг. Оюу толгойн гэрээтэй харьцуулахад алдаагүй байгаа, алдаагүй ашигтай одоо хийгдсэн гэх онцлог гурван заалтыг дурдаач. За, нэгдүгээрт Оюу толгойн гэрээ бол бид нар Монгол улс 34% эзэмшиж байгаа. 34% эзэмшээд ирэхээр тухайн одоо төслийг хэрэгжүүлэхэд 34%-тай тэнцэх хэмжээний санхүүжилтийг бид нар олох ийм шаардлагатай болсон. Энийгээ бид нар зээл байдлаар олсон. А зээлийн хүүг бид нар төлөөд явж байгаа. Үүнтэй холбогдуулаад монголчуудын шууд хүртэх одоо ашиг үр өгөөж бол ингээд хойшлоод явчихж байгаа. Нэг. За, хоёрдугаарт нь бол мэдээж бид нар энэ аманатын асуудал, татварын асуудлуудыг бол бид нар тодорхой одоо дөрвөн зүйлийн татвар дээр тогтворжуулж өгсөн байгаа. А Оюу толгойн хувьд бол бид нар татварын орчноо тэр чигт нь тогтворжуулсан. За, тухайлах юм бол одоо аманат бол 5%-аар тогтоод явчихсан байх жишээтэй. За, энэ төсөл дээр бол бид нар нийтдээ яг өнөөдрийн байдлаар ураны ислийн үнэ одоо дэлхийн зах зээл дээр нэг 80 гаруй Америк доллар паунд нь байгаа энэ нөхцөлд бол 14% аманатыг авч чадах жишээтэй. Цаашдаа ураны дэлхийн зах зээлд эрэлт ихтэй байгаа холбоотой үн өснө, үнэ өсөх тусам аманат өсөөд явах ийм боломжтой. Тэгэхээр энэ бол бид нар нэг талдаа Оюу толгойн гэрээг тавьж байгаад энэ дээр ямаршуу одоо алдаа засах шаардлагатай зүйлүүд гарсан гэдгийг харж байгаад энэ хэлцээрийг хийсэн учраас бас харьцангуй сайн гэрээ болсон гэж ойлгож байна. Одоо бид яг энэ төсөл хэлэлцэгдэж байгаа үед уран одоо ингээд те бидний бас нэг чухал баялаг юм байна гэдгийг монголчууд ойлгодог болж байна л даа. Манай дахиад нэг хайгуул нь хийгдсэн ураны орд байгаа. Мартайн орд. А гэтэл Санжийн Баяр сайдын одоо гайгаар бид энэ лицензээ цуцлаад монголчууд 60 сая долларын төлж энэ лицензээ төр авсан байгаа. Тэгээ үүнийг яагаад хав дараад байдгийг? Ер нь төрд ямар төлөвлөгөө байгаа юм? За, ер нь бол энэ уран маань өөрөө бол энэ цөмийн энергийн эх үүсвэр болж өгдөг ийм одоо уул уурхайн цацраг идэвхт ашигт малтмал байгаа. За, тэгээд энийг олборлох нь бол бас одоо ашигт малтмал гэдэг талаасаа гадна бас энэ геополитикийн эрчим хүчний эх үүсвэрийн асуудал болж байгаа. Тэгэхээр маш чухал. Орчин үед бол одоо дэлхийн нийтийн чиг хандлага бол энэ атомын. Цахилгаан станцыг бол одоо ногоон энергид хамруулж байгаа улс орнууд хүртэл бий болж эхэлж байна. Тэгэхээр энэ бол хамгийн хямд одоо ийм маш сайн хяналтанд ор ашиглаж чадвал одоо ногоон байж болох эрчим хүчний эх үүсвэр ээ гэж ингэж үзэж байгаа. Манай хувьд ч гэсэн энэ чиглэл рүүгээ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт атомын цахилгаан станцын суурь судалгааг одоо эхлүүлэх байдлаар тусгаж өгсөн. Тэгэхээр бид нар энэ лүү явна. За, тэгэхээр одоо энэ ганцхан Францаас гадна бид нар Мардан, за одоо Дундговь Гурван сайхны гээд ингээд ураны бас том том төслүүд Чехтэй хамтарсан тэгээд төслүүд байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдээ бол бид нар үргэлжлүүлээд ашиглаад явна. Энэ бол эхний одоо шан татаж гарч байгаа ийм одоо хөрөнгө оруулалтын гэрээ байгаа. За, юуны хувьд бол Мардан ордын хувьд бол бас тиймэрхүү алдаа гарсан. Нийтдээ бас Монгол улс 70 сая доллар төлж гарсан ийм асуудал байгаа. Тэгэхээр одоо хууль эрх зүйн орчин бүрдчихлээ. Тэгээ хөрөнгө оруулагчийг хүлээж байгаа гэсэн үг. Тий, одоо энэ одоо энийг дагалдаад дараагийн төслүүд одоо жишээлбэл аль ч улсын төслүүд одоо энэ орд дээр чинь хамтарч ажиллая гэдэг байдлаар санал тавиад ингээд дараагийн гэрээнүүд явхад яг энэ зарчим жишиг гаргасан жим мөрөөр ингээд ороод ашиглаад явах юм боломжтой. Боломж хаалга нь нээгдэж байна гэж ойлгож байна. Гэхдээ Мардан ордыг ингээд хөдөлгөөд төслийг хөдөлгөөд эхлэе гэвэл Оросууд хөдөлгөх үү? За, тэн дээр бол бас манай энэ ажлын хэсгийг болон энэ хөрөнгө оруулалтын гэрээний ажлын хэсгийг халж ажилласан Пүрэвдорж гишүүн ч гэсэн чуулган дээр тодорхой хэлсэн, тийм ээ. Одоо Мардаагаа Оросууд, за энэ Зүүвч овоогоо Француудтай, Гурван сайхан Чехүүд, за Эмэлт Майнз гээд Хятадуудтай гэдэг ингээд бид нар аль болох энэ одоо ордуудаа ашиглах нь бол зүйтэй. Тэгж байж тэр хэрээрээ Монгол улс энэ одоо олон улсын тавцанд бас геополитикийн тоглолтод оролцох боломж үүснэ гэдэг байр суурийг илэрхийлсэн. Би бол энэтэй ижил байр суурьтай байна. Саяхан одоо хэдхэн хоногийн өмнө Энэтхэгийн хэвлэлүүд дээр Монголын засгийн газартай Энэтхэг улс ашигт малтмалын хайгуул цаашид боломжит олборлолтын талаар гэрээг ойрын хугацаанд байгуулна гэсэн мэдээ гарсан байна л да. Энэ гэрээг тайлбарлаач, хаана юу хийх гэж байгаа? За, яг одоо яг детальны яг эцэслэж бол юм яригдаагүй байгаа. А тэгтээ бол бид нар бол нэлээн тийм нээлттэй байгаа. Ялангуяа одоо НҮБ-ийн аюулгүй зөвлөлийн 5 улсын, тийм ээ, одоо дөрвтэй нь бид нар ямар нэгэн байдлаар ингээд уул уурхайн салбарт болон бусад салбаруудад ингээд гарын үсэг зураад хэлцэл хийгдээд явж байгаа. За, үүний дотор бол хэрэгжиж байгаа том төсөл бол одоо одоохондоо тэрбум 236, за бид нар 464-ийн нэмэлт орж ирснээр 1.7 тэрбум долларын одоо газрын тус боловсруулах үйлдвэрийн төсөл явж байгаа. За, мөн одоо Энэтхэгийн компаниудаас бол Монголын уул уурхай, тэр дундаа Энэтхэг улс өөрөө нүүрсний хамгийн том хэрэглэгч улс. Тэгэхээр энэ нүүрсний салбар дээр, за мөн одоо бас газрын тусны салбарт гээд бүхэл салбар дээр хамтын ажиллагаагаа өргөжүүлж эхлүүлье гэдэг ийм саналууд бол нэлээд нээлттэй явж байгаа. Тэгэхээр манай хувьд бол хууль дүрэмд нийцсэн асуудал байвал энэ улс болон тэр улс болно гэдэг биш. Монгол улсын ашиг, улсад ашигтай ард иргэдэд энэ уул уурхайн салбарын баялгийн сан, тухайлах юм бол хуримтлалын сангаа хурдан арвижуулах гэдэг тал дээр бол хамтарч ажиллахад бэлэн байна. Гэхдээ энэ яг одоо тогтсон тогтсон бол одоо би яг эцэслэсэн байдлаар юм байхгүй учраас нэр зааж хэлэх боломжгүй байна. За, Энэтхэгтэй холбоотойгоор одоо Дорноговийн газрын тус боловсруулах үйлдвэр маань одоо ингээ явагдаж байгаа. Яг анхны шатахуун нь хэзээ гарах юм? Одоо хугацаа хэлээч та. Тий. Одоо энэ төсөл маань 17 онд Энэтхэгийн засгийн газар Монгол улсад 1 тэрбум долларын зээл олгох асуудал яригдаад 18 онд бид нар энийгээ газрын тус боловсруулах үйлдвэр болгоё гэдэг ийм шийдвэр гаргаад ТЗҮ зарлаад 19 оны 6 сард энэ үйлдвэрийн одоо шав тавигдаад үйл ажиллагаа нь эхэлсэн. Энэ ажлыг бол бид нар EPC буюу одоо Engineering Procurement Construction гэдэг ийм байдлаар дөрвөн одоо бүлэг болгож хуваагаад санхүүжилтээ ч гэсэн дөрөв хуваагаад ингээд зэрэгцүүлээд явж байгаа. Дунд нь нөгөө гайтай зүйл мэдж байгаа бүгдээрээ ковид яг энэ асуудал дээр 2 жилийн гацаа болсон. Бүх тендер Энэтхэгийн талаас орж ирэх одоо компаниудын асуудал бүгд зогсоод үндсэндээ ажил бол 23 оноос эхэлсэн гэж ойлгож болно. За, EPC 4-ийн гэрээ энэ зээлийн нэмэлт санхүүжилтийн гэрээ зурагдсанаас хойш маш хурдан хугацаанд зурагдаад энэ гэрээ зурагдаж эхэлснээс хойш 36-аас 38 сарын дараа буюу одоо 2027 оны сүүл 28 оны 1-р сар гэхэд энэ одоо үйлдвэр маань асаж ашиглалтанд орно. Түүхий эдээ одоо Дорнодын Мардаагаас. Хоолойгоор татах гээд байгаа тий, хоолой татагдчихж байгаа. Тэгээ Петро Чайна манай түүхий эд өөх юм. За, энэ гишүүдийн маш их одоо сонирхож асуусан асуулт. Юу гэхээр энэ үйлдвэр маань бол 1.5 сая тонн түүхий тос хэрэглэх ийм үйлдвэр байгаа. Тэгэхээр манай Монгол өнөөдрийн байдлаар 25 24 оны жилийцэн гүйцэтгэлээр 550 мянган тонн түүхий тос олборлсон байгаа. Тэгэхээр цаана дахиад 900 гаруй мянган тонн түүхий тос дутагдж байгаа. Тэгэхээр манай яам болон ашигт малтмал газрын үндэсний газар энэ үйлдвэрээ асаж эхлэхэд 1.5 сая тонны олборлолт, түүхий тосныхоо олборлолтыг хүргэх ийм үүрэг хүлээж байгаа. Тэгэхээр энэ рүү бид нар бол маш эрчимтэй ажиллаж байгаа гэж ингэж болно. За, Дорнод аймгийн Матад сумнаас буюу одоо Петрочайна 45 сгийн 19 21 дугаар талбайгаас Дорнод аймгийн Алтан ширээ сум хүртэл 530 км түүхий тосны одоо татах, шахах хоолойн тендер зарлаад үйл ажиллагаа нэг 82% та явж байгаа. Тэгэхээр түүхий тосны тээвэр бол дэлхий дээр хоолоогоор явагддаг. Тэгэхээр энэ ажил бол маш одоо амжилттай явагдаж байгаа. Харин бид нар бол энэ 13 4 оны үед түүхэндээ хамгийн дээд буюу 1.1 сая тонн түүхий тосыг олборлож ирсэн ийм туршлагатай. Тэгэхээр энэ компаниудтайгаа үйл ажиллагаагаа хамтын ажиллагаагаа сайжруулад 1.5 саядаа хүрнэ. За, тэгэхээр энэ дээр бол бид нар одоо түүхий тосоороо хангана. Бүтээгдэхүүн хуваах гэрээн дээр нэг заалт байгаа. Тэр нь юу гэхээр Монгол улсын газрын тосны үйлдвэртэй болсон тохиолдолд тэргүүн ээлжинд Монгол улсад энэ өөрт ноогдох бүтээгдэхүүнээ борлуулах ийм заалт бол байгаа. Тэгэхээр борлуулах дээр бол эргэлзээ байхгүй. Манай үйлдвэр ашиглалтанд орох хүртэл нөөц нь бол байна л гэсэн үг. За, нөөцний хувьд бол би нэг хоёр зүйлийг хэлье. Одоо жишээлбэл Петро Чайна Дачан тамсаг буюу одоо энэний толгой компани бол Хятадын CNPC гэж одоо маш том 1 сая ажилчинтай компани байгаа. Тэгэхээр эднийхэнтэй бид нар энэ төслөө Монголд байгаа энэ Петро Чайна Дачин тамсгийн төслөө буцаад ингээд олборлолтоо нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зүйлүүдийг бид нар ярьж байгаа. За, тэгэхээр энэ дээр нөөцөн дээр зарим хүмүүс бас бага дуусах энэ тэр асуудал ярьж байгаа. Монгол улсын эрдэс баялагын мэргэжлийн зөвлөлийн тогтоосон нөөц бол 300 гаруй сая тонн геологийн нөөцтэй. Үүнээс ашиглалтын баталгаатай нөөц бол 41 сая тонн. Энэ 41 сая тонныхаа бид нар 10 орчим саяыг нь одоогор олборлоод экспортод гаргачихсан. Цаана 31 сая тонн одоо ашиглалтын баталгаатай нөөц байгаа. Энэ нөөц бол нэмэгдээд явна. А Монголд Петрочайна Дачин тамсаг, за Доншин гээд хоёр компани олборлолт хийж байгаа бол саяхнаас Петро Матад гээд Английн хөрөнгийн биржид бүртгэлтэй компани олборлолтоо хийгээд ингэ явсан. А манай яамны зүгээс бол нэмж 6 талбайд бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулад ингээд явж байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаанууд бол зэрэгцээд явна гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр цагаан сонгороо гачид их зэрэг энэ стратегийн ордуудын 34%-ийг төр авч чадах уу? А 34% ноогдох харин мөнгөө төлж чадах юм бол ав гэдэг. Тэгээ хэдэн төгрөг нэгтгэх юм? За, яг одоо төгрөгийг нь бол нарийн хэлэх болон мэдэхгүй байна. За, Оюу толгойг ярьсных Оюу толгойн татварын маргаан хэзээ шийдвэрлэгдэх вэ? Татварын акт 1.4 их 80 төгрөгөөр тавигдсан. За, энэ тавигдсан мөнгөө бол манайх нөгөө хаалт хийгээд татаад авчихсан байгаа. Аваад иргэн бүр тараагаад өгсөн шүү дээ. За, ямар ч байсан авчихсан байгаа тий. За, баялагын сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл бас батлагдчихлаа, тийм ээ. За, 16 стратегийн ордны 7-ыг л төр эзэмшдэг, 9-ийг нь хувийн компаниуд эзэмшдэг. Гэхдээ энэ 9 стратегийн ордыг эзэмшиж байгаа хувийн компаниудын 34%-ийг төр хэлэлцээр хийх замаар авмаар байна. Одоо хэлэлцээрт урьж байна гээд ингээд зарлаад байгаа. Тэгэхээр цагаан сонгороо гачид их зэрэг энэ стратегийн ордуудын 34%-ийг төр авч чадах уу? Чадна. Юу гэхээр ийм байгаа. Саяны энэ баялагын сангийн тухай хуулийн өөрчлөлт чинь болохоор баялагын сан дотор чинь өөрөө дахиад ирээдүйн сан, хуримтлалын энэ тэр гээд ингээд гурван сан байгаа. Тэгэхээр хуримтлалын санд мөнгө төвлөрч байж тэндээс иргэдийн нөгөө нэг нээсэн дансууд руу энэ хуримтлалын сангаас мөнгө орох учраас саяны Францын энэ Ороногийн төслөөс орох мөнгө хуримтлалын сан руу эхлээд ороод тэндээс иргэдийн нөгөө орон сууц, эрүүл мэнд, боловсролын зарцуулахын данс руу орох юм. Одоогоор эхний ээлжинд 150 хэдэн мянга гээд хүмүүс жоохон одоо голонгоо байгаа. Тэгэхээр энэ санг маш түргэн хугацаанд арвижуулах үүрэг нь бол засгийн газарт байгаа байхгүй. А стратегийн орд бол батлагдсан 16 орд байгаа. 8 нь одоо хил хязгаар нь тогтоогдчихсон. Одоо өөрөөр хэлбэл яг ингээд координатаар нь тогтооцсон. 8-ыг нь хил хязгаар нь тогтоох үүргийг манай яам засгийн газрын тогтоолоор үүрэг болгосон. За, засгийн газрын хэрэглэх газар буюу Учрал сайдад. Энэ ордуудтай 34%-ийн хэлцээрийг хийх үүргийг өгсөн хэлцээрийн одоо уулзалтаа хийгээд ажлаа хийгээд явж байгаа. Тэгэхээр энэ 25 оны эхний 100 хоногийн хугацаанд бол энэ ажлууд хийгдээд явна. Тэгэхээр тэр 34 ордоо 34% өгөх үү? Эсвэл одоо тусгай амнаатаар саяны энэ Ороногийн гэрээ шиг орлуулад өгөх үү энэ тэр гэдэг дээрээ дийл явагдана гэж ингэж ойлгож байна. Энэ бол шийдвэр гарцсан хуультай учраас хийгдээд явна. Жишээ нь одоо цагаан суваргын зэсийн ордыг эзэмшдэг МАК компани Номтойхойр гишүүн бол аваа л гэдэг ш. Та нар тэгээд 34% авал та. А 34% ноогдох харин мөнгөө төлж чадах юм бол ав гэдэг. Тэгээд хэдэн төгрөг нэгтгэх юм? За яг одоо төгрөгийг нь бол нарийн хэлэх болон мэдэхгүй байна. Тэгэхээр 34% тий аваа гэд аваа гэдэг хоёр дахь компани шүү дээ тий. Одоо ач дэгтийнхэн ч гэсэн бас тийм зүйл хэлдэг. Бид нар үйлдвэртээ энэ одоо үүсмэл ордынхоо 34%-ийг аваа гэдэг одоо авна гэсэн шийдвэр хэрэгждэггүй. Тэгэхээр одоо бол нэг зүйлийг шууд одоо утгаар нь ойлгож болно. Тэр нь засгийн газрын тогтоол гараад тогтоолоор сайдад үүрэг олгоцсон. Тэгэхээр сайд засгийн газрын тогтоолыг биелүүлэх үүрэгтэй. Тийм учраас энэ ажил бол одоо ингээд сая 24 оны одоо сүүлээр батлагдсан. Одоо засгийн газрын 25 оны эхний 100 хоногийн ажлын хүрээнд хийгдээд нэлээн одоо шахуу явна гэдгийг бас би хэлье. А манай хувьд бол хэрэгжүүлэх үүднээс бараг дээрэмдээ чамаагүй авна гэж юу? Яг хав дээрэмч яг Монгол улс чинь хуультай хууль дээдлэх ёстой орны хувьд бол хууль засгийн газрын тогтоолууд хэрэгжээд явах л ёстой. Стратегийн орд дээр ярьсных Оюутолгойн ордны нэг хэсэг Антри Голдын маргаан одоо ер нь юу болж байгаа вэ? Бид эндээс 34% нь авах ёстой үсттэй. Тийм, Оюутолгойн одоо бүлэг ордын хүрээнд одоо бид нар чинь бүлэг ордоор асуудлуудыг ярьдаг штэ. Бүлэг ордын хүрээнд энэ Антри Голдын Антри компани энэ эзэмшиж байгаа хоёр лицензтэй холбоотой орд нь бол байгаа. За тэгээд энэ асуудлууд яг одоо Оюутолгой компани биш ээ, Рио Тинто компани болон Антри компаниуд бол олон улсын арбитрийн шүүхтэр маргаантай байгаа. Энэ асуудал нь одоо шийдвэр нь тун ойрын хугацаанд гарах байх. За дээрэс нь энэ хоёр компанийн харилцаанаас гадна Монголын одоо тал буюу одоо манайх чинь энд Эрдэнэс Оюутолгой компаниар 34% эзэмшдэг энэ талтай юм гурвалсан яриа хэлцээрүүд бол явагдаж байгаа. За энэ асуудлыг бол яаж шийдэх вэ гэд. А нэг мэдээлэл өгөхөд бол Онтре компани бол Монгол улсын одоо өөрт ноогдох одоо тэр Оюутолгой компанитай эднийг чинь ингээд бас ашиглавал эндээс олсон одоо орлогоо 80 20-оор ч юм уу ингээ хуваах ийм асуудал яригддаг. Энийгээ бол бид нар одоо дотоод асуудлаараа ингээ ярьцсан байдаг. Өөрт ноогдох хэсгийнхаа 34%-ийг бол бид нар ямар ч асуудал маргаангүйгээр Монголын Эрдэнэс Оюутолгой компанид өгнө гэдэг зүйлээ бол илэрхийлсэн байна. Тэгэхээр бол энэ асуудал дээр маргаан байхгүй. Харин энэ ордоо яаж ашиглах гэдэг асуудал дээр төр одоо яриа хэлцээний шатандаа явж байгаа асуудлууд бол байгаа. За Оюутолгойг ярьсных Оюутолгойн татварын маргаан хэзээ шийдвэрлэгдэх вэ? Олон улсын арбитр дээр явж байгаа. Манай улс яг хэдэн төгрөг нэхэж байгаа юм? За Оюутолгой дээр бол бид нар юутай штэ 2009 оны одоо хөрөнгө оруулалтын гэрээ, 2011 оны хувь нийлүүлэгчдийн гэрээ гээд хоёр гэрээтэй явдаг. За энэ гэрээгээ бол бид нар тогтворжуулсан, татварын орчноо тогтворжуулсан. За үүнээс хойш 2013 онд Монголын одоо татварын хуулинд өөрчлөлт ороод энэ Оюутолгойн гэрээн дээр тэр хуулиар одоо асуудлаа шийдээ татвараа аваад явна гэдэг асуудал ярьдаг. Оюутолгойн зүгээс бол биднийг гэрээ байгуулж явах үед танай одоо татварын орчин ийм байсан. Тэгэхээр тэр үеийнхээгээ бид нар барьж явна гэдэг ийм л асуудал байгаа. Тэгээ энэ дээр бол 2010 энэ хууль батлагдсанаас хойш 19 илүү 20 оноор ингээд татварын акт 1.4 их 80 төгрөгөөр тавигдсан. За энэ тавигдсан мөнгөө бол манайх нөгөө хаалт хийгээд татаад авчихсан байгаа. Аваад иргэн бүр тараагаад өгсөн шүү дээ. За ямар ч байсан авцсан байгаа тий. А тэгэхээр нөгөө компани болохоор арбитр дээр бид нар энийг бол тухайн үеийн хууль эрх зүйн ийм байсан гэрээнд байгуулж явах үед болон тогтворжуулалтын гэрээний үед бол ийм хууль үйлчлээгүй байсан гэдэг утгаар арбитрийн маргаан явж байгаа. Тэгээд энэ асуудлыг бол бид нар шийдэх гэж байгаа. За дэлхий дээр за хоёр хөрштэйгөөт болон дэлхийн одоо хөрөнгө оруулагчдад дэлхийн улс орнууд дээр бол манай улсын байр суурь бол яг нэг өгүүлэхэд нэр хүнд бол сайнгүй байгаа. Юу гэхлээр ингээд хууль эрх зүйгээ өөрчлөөд ингээд нэг тогтворгүй нэг гэрээ байгуулчаад дараа нь одоо хууль маань өөрчлөгдсөн. Өөрчлөөл явцдаг. Тийм. Одоо хүнээр бол нэлээд барьцгүй тийм үйлдлүүдийг гаргадаг. Энэ ч гэсэн манай улсын нэр хүндэд болон. Цаашдаа хамтын ажиллагаа өргөжүүлэхэд бол нэлээд саад болоод явдаг. Тэгэхээр энэ асуудлууд арбитр дээр явж байгаа. За, бид нар бол Оюу толгойн энэ ажлыг шийдвэрлэх ажлын хэсгийг гаргаад улсын хурлын одоо 103 дахь тогтоол гаргаад ингээд явдаг. Тэгэхээр ажил нь бол өргөжлөж байгаа. За, энэ асуудлын ажлын хэсгийг бас би ахалж байгаа. Тэгээд хэлцээрүүд яваад л байгаа. Тэгэхээр арбитрт ялагдах юм бол одоо тэр дундын даасанд байршуулсан иргэнд тарааж өгсөн мөнгийг төсвөөс төлнө гэсэн үг юм би. Яг төсөв ч юм уу, ямар ч байсан ялагдах юм бол Монгол улс бас төлөх асуудал байгаа. Гэхдээ бид нар энэ дээр бол энэ мөнгийг бас аль болох буцаахгүй тал дээр нь бол хэлцэл явагдаж байгаа. За, ер нь бол бид нар цаашдаа ялвал олон улсад нэр хүнд жоохон уналттай байхаар. Тий, одоо тэрийг бол шүүхийн, ялангуяа арбитрийн шийдвэрийг урьдчилан хэлэх боломжгүй байна. А гэхдээ ер нь бол бид нар цаашдаа нөгөө Монголын заавал андгай буузай гэдэг шиг яг одоо хэлээл байгуулсан бол тэрийг мөрддөг л байхгүй бол Оюу толгой болон одоо Хятадын Petro China Дачин тамсаг компани бүтээгдэхүүн авах гэрээ гээд хоёр гадны хөрөнгө оруулалтан дээр ингээ маргаантай болчоод цаашдаа энэ газрын тосны олборлолт буураад байгаа асуудал ч гэсэн ингээд яг энэ маргаантай л холбоотой явагдаад байгаа. Тэгэхээр бусад тухайлах юм бол Petro China-тай ийм асуудал ярихаар Хятадын бусад төрийн компаниуд нь үл итгэх байдал гаргаад байгаа асуудал бол бас үүнтэй холбоотой. Тэгэхээр энийг ойрын хугацаанд шийдвэрлэнэ. Тэгэхээр энэ утаанд та бид хоёр ч хордож байгаа, танай гэр бүл, манай гэр бүл ч хордож байгаа. Танай хүүхэд ачцээ ханиад төрвөл хаана үзүүлж байна? Одоо тэгэхээр сайжруулсан түлшний гол найрлага болох угаах үйлдвэр одоо түр угаах үйлдвэртэй болж байгаа үстэй. Тэгэхээр energy resource-аас авахгүй гэсэн үг үү цаашлаад. Одоо дэлхийн нийтээрээ Евро 5 руу шилжээд айгүй удацсан байхад манайх яагаад ингэж шууд стандарт гаргаад бүх машиныг Евро 5 болго Одоо дахиад саяны эрчим хүчний байж болдоггүй. Үнэ нэмсэн шиг ингээд Евро 5 гээд үнэ нэмвэл манайхаа хорлол босоод ирдэг байхгүй. Манай үүрэг хэмээн редакц одоо бидний хордож өгчих гээд байгаа утааны гол шалтгаан болоод байгаа сайжруулсан түлшний стандарт юу, стандартаа мөрдөж байгаа мó үгүй мүү, ер нь энэ утаа гаргаад байгаа эзэн юу юм бэ гэдэг талаар нэлээд томоохон нэвтрүүлэг хийсэн. Тэгээ сайжруулсан түлшний стандарт найрлагыг судлаад үзэхээр ерөөсөө сайжруулсан түлшний гол түүхийн эд нь Energy Resource компани Midlink гэж нийлүүлээд байгаа угаарсан нүүрсний үлдэгдлийг авчираад бутлаад хэвлээд хатаагаад л тэрийгээ сайжруулсан түлш гэж нэрлээд байгаа юм байна шүү дээ. Тэгээд Energy Resource компани бид одоо манай таван толгой түлш компанид Midlink буюу тэр угаасан нүүрснийхаа үлдэгдлийг өгснийхөө төлөө татварын хөнгөлөлт эдэлдэг юм байна. Тэгэхээр энэ ямар төлбөртэй гэсэн үг вэ? За, татварын хөнгөлөлтийг яг нэг үг хэлэхэд мэдэхгүй байна. Midlink гэдэг бол өөрөө тийм одоо хаягдал маягдал бол биш. Энэ бол тодорхой үнэтэй шатааж 100-нд шатаах юм бол тодорхой хэмжээний одоо 5 6 мянган ккал гаргадаг ийм нэг л одоо бүтээгдэхүүн байгаа. Энэ бол Тэр чинь угаасан нүүрс л үстэй. Тий. Тэгээд яг кокстой хэсгнүүд нь ингээд бас салчихсан одоо эрчим хүчний буюу дулаан гаргах хэмжээний нүүрс байхгүй юу. За, энэ компанийн хувьд бол бас би боддیں۔ Энэ одоо нийгмийн хариуцлагынхаа хүрээнд энэ нүүрсээ бол үнэгүй өгдөг. Өгсөөр ч ирсэн. Тэгээ энийг нь бид нар татварын хөнгөлөлт эдэлдэг. За, яг тэрийг нь бол одоо татварынхнаас асуусан дээр би бол буруу манайд хариулт бичгээр ирүүлсэн л дээ өнгөрсөн. Тэрийг нь бол манай 48 тэрбум төгрөгийн татварын хөнгөлөлт эдэлсэн байна. Салбар биш болохоор яг хэлж мэдэхгүй. Худалдаж авч яах л гэсэн үг үстэй. Яг хөө гэрээ нь яадгийг л гэж асуу. Тий, ер нь бол одоо би энэ талаар бас энэ Energy Resource компанийнхнаас асууж үзчихсэн. Энэ бол бид нар үнэ төлбөргүйгээр нийгмийн хариуцлагын хүрээнд нийлүүлж байгаа, борлуулж бол болно тодорхой үнэтэй. А дахиад үргэлжлүүлээд үнэгүйгээр нийлүүлээч гэдэг хүсэлт хүртэл байгаа гэдэг ингээ ярьж байсан. Тэгэхээр тэр татвартай холбоотой асуудлыг нь бол та татварынхнаас авсан дээр хаа би бол энэ талаар мэдээлэхгүй байна. Одоо тэгэхээр сайжруулсан түлшний гол найрлага болох угаах үйлдвэр одоо түр угаах үйлдвэртэй болж байгаа үстэй. Тэгэхээр Energy Resource-аас авахгүй гэсэн үг үү? Цаашлаад. Тий. Ер нь бол Эрдэнэс таван толгой буюу төрийн өмчит одоо таван толгой компани маань дэргэдээ баяжуулах буюу одоо нэг үгээр хэлбэл угаах үйлдвэртэй болсон. Эхнийх нь 10 сая тонн, дараагийнх нь өргөтгөл нь 30 хүртэл сая тонныг үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэртэй болсон. За, эндээ Эрдэнэс таван толгойн одоо нүүрсийг угаагаад наашаа шахамлан түлш үйлдвэрлэх таван толгой түлш компани руу нийлүүлнэ гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр энэ утаанд та бид хоёр ч хордож байгаа, танай гэр бүл, манай гэр бүл ч хордож байгаа. Танай хүүхэд ачцээ ханиад төрвөл хаана үзүүлж байна? За, би өөрөө хүний эмч мэргэжилтэй, манай гэр бүлийн хүүхдийн эмч мэргэжилтэй. Тэгэхээр бид нар гэр бүл дотроо л шийддэг дээ. Тэгээд энэ дээр бол мэдээж маш их санаа зовж байгаа асуудал бол энэ мөн монголчуудын хамгийн шийдэх ёстой стресстүүлж байгаа хоёр асуудлын нэг нь бол энэ агаарын бухимдал, түгжрэл хоёр байна шүү дээ. Тэгэхээр энийг бушуухан шийдчихсэн юмсан л гэж ингэж бодож ажилладаг. Тэгээд энийг шийдэхэд нэгдүгээрт бид нар бол эдийн засаг маш сайн болох ёстой. Хурдан хугацаанд тэр хийг нь дэлхий Лондон хүртэл 70 хүртэл утаатайгаа л байсан шийдсэн аргачлал нь бол хий шүү дээ. Тэгэхээр энэ хийг худалдаж авах хоолойтой болох асуудлаа бид нар зайлшгүй шийдэх ёстой. Хоёрдугаарт энэ Орооно гэдээ ярьж байгаа энэ дээр бид нар атомын буюу хямд эх үүсвэртэй одоо ногоон эрчим хүчний эх үүсвэр тооцогдох энэ эрчим хүчийг бид нар бас зайлшгүй хурдан хугацаанд ашиглах ёстой. Бид нартай зэрэгцээд яг адилхан атомын цахилгаан станц барих ёстой гэж үү? Тий. Эхэлж байсан Казахстан гэхэд өнөөдөр дэлхийн нэг номерын уран олборлогч атомын эрчим хүч ашигладаг ийм орон болоод явж шít. Мэдээж том хэрэггүй шүү дээ. Монгол улсын хэрэгцээ бага. Тэгэхээр бага дунд оврын реактор тавьчаад энийг ашиглаад явхад бол би бол буруутахгүй гэж боддог. Энэ манай өнөөдрийн эрчим хүчний хомсдол, агаарын бохирдол хоёрт бол маш том одоо шийдэх гарц болж өгнө гэдэгт бол би огт эргэлздэггүй. За, манай салбарын хувьд бол энэ бензин машинуудын ашиглаж байгаа шатахууны асуудал байгаа, дизель шатахуун асуудал. Тэгэхээр бид нар энэ дээр ойрын хугацаанд бол Евро 5 стандарт руу шахаж өгнө ялтч. Энэ бол Ер нь одоо дэлхийн нийтээрээ Евро 5 руу шилжээд аягүй удчихсан байхад манайх яагаад ингэж шууд стандарт гаргаад бүх машиныг Евро 5 шууд хэлчихье. Одоо дахиад саяны эрчим хүчний байж болдоггүй. Үнэ нэмсэн шиг ингээд Евро 5 гээд үнэ нэмвэл манайхаа орилол босоод ирдэг байхгүй. Цаана нь үр удамгүй өргүү болж байгаа амьгүй ураг хавдар маш олон эрсдэлүүд байхад тэрийг тооцохгүйгээр өнөөдрийн нэг жоохон хямд байх асуудлыг нь гаргаж тавьж явсаар байгаа. Төр засаг нь ч гэсэн энэ дээр шийдвэр гаргахгүй аль нь илүү ач холбогдолтой гэдэг шийдвэр гаргахгүй иргэдээс айж улс төрчиж одоо бэмбийж явсаар байгаа л ийм байдалд хүрсэн байхгүй. Ядаж нийслэлд явж байгаа 1000 гаруй автобуснууд маань Евро 5 хэрэглэдэг. Ядаж тий, ядаж одоо уул уурхай хөдөө газар хэрэглэж байгаа нь биш юм а гэхэд өнөөдөр хэрэглээгүй байгаа. Евро 5-ын хэрэглээ Монгол улсад нийтдээ нэг 14%-ийг л эзэлж байгаа. Тэгэхээр бид нар энийг өндөр хувьтай болгох ёстой. Ялангуяа нийслэл аймгийн төвүүд дээр бид нар яагаад Евро 5 хэрэглэж болохгүй гэж. Одоогийн энэ бүр эмгэнэлтэй юм байгаа шүү дээ. Бүр найрка гэж нэрлэдэг одоо энэ нафта керосин холисон ийм түлшийг хүртэл хэрэглэж байгаа. Энэ Трафикорог нийлүүлдэг үү? Тий, энэ 3000 одоо нэгж ийм агаарын бохирдол үүсгэдэг одоо зүйлийг агаарт цацдаг байхад Евро 5-ын 10 гэж бод доо. Тэгэхээр 300 дахин агаарын бохирдол багасгах ийм шийдлийг хүртэл бид нар хийхгүйгээр өдий хүртсэн байхгүй. Тэгэхээр одоо бид нар энэ рүү бол ямар ч шүүмжлэл, ямар ч одоо зүйл ярьж исэн иргэд дөрөв хүүхдийнхээ төлөө та бидний хүүхдүүдийн төлөө энэ алхмыг бол зайлшгүй хийх ёстой. Тэгээд шатахуун ярьсных Трafigura-гийн нийлүүлдэг найруулсан түлшил гэж яриад байдаг шин. Найруулсан шатахуун гэдэг стандарт хангадаг юм уу? За, энэ чинь юу штэ? Ерөөсөө олон улсад одоо бид нар хүүхэлдэйн кинон дээр ч гардаг штэ. Далайд явж байгаа усан онгоц нэг юм томоо хар утаа соноглуулаад явж байгаа. Энэ онгоцны түлшний л асуудал байхгүй. Тэгэхээр энийг чинь авчраад бид нар өтгөн ийм нафта гэдэг энэ керосинтэй холбоотой холисон зүйлийг дээрээс нь дахиж шингэрүүлэгч буюу одоо чанартай зүйлтэй нэг холиод ямар сайндаа л найрка гэж нэртэй байхгүй. Ийм зүйлийг хилээд колонкууд хийгээд колонкуудаар зарчиж байгаа байхгүй. Тэгээ би сая нэгхэн жишээ хэллээ. Энэний тоосонцрын хэмжээ 3000, а евро 5-ын 10 10. Зөрүү нь 300 дахин зөрөөт. Тэгэхээр энийг бид нар бол зогсоох, хэрэглэхгүй байх. Одоо хэрэглэж байгаа евро 2 маягийн стандартаа бид нар 5 руу шилжүүлэх нь бол манай зайлшгүй их ажил. За, ерөнхийдөө дуусч байна. Сүүлийн асуулт. Та нээрээ улсын алдарт уяач тийм ээ? А тий. Адууны талаар асуух. Та хэдэн адуутай вэ? Би нэг 700 гаруй адуутай. За, саяхан Глазгогийн их сургуулийнхан Монгол адуунаас шувууны ханиад илэрсэн талаар мэдээлээд байгаа. Тэгээ адуу өөрөө өвддөггүй, тээвэрлэгч болдог юм байна л даа. Хэрвээ таны адуунаас шувууны ханиад илрвэл та адуугаа яах вэ? Гэхдээ одоо анх удаагаа сонсож байгаа мэдээлэл байна. Энэ сүүлийн бараг 2-7 хоногийн мэдээ. Гэхдээ одоо ёстой хэлэх юм алга. Тэгээд адуу бол одоо миний багын мөрөөдөл. Тэгээд бас тий багадаа ер нь мянган адуутай болно гэж мөрөөддөг байсан. Тэгээд энэ мөрөөдөл тэгээд монголчуудын өнөөдрийн дэлхийн талыг эзэлж ирсэн асуудал бол. Энэ их одоо их эзэн Чингис хааны маань үеэс бахархаж ирдэг үндэсний бахархлуудын нэг, тийм учраас дээдэлдэг. Тэгээд яг сайн хэлж мэдэхгүй шүү одоо тэгээд яах юм бэ? Та энэ талаар судлаад үзээрэй. За. За, бидний нэвтрүүлэгт цаг гаргаж ажил хэрэгчээр 3 минутын хариулт өгсөн танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За, та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье. За. Би танаас зүгээр тодруулахад энэ харамгатай урдыг ингээд чи нөгөө Австралийн хөрөнгийн бирж дээр төсөлтэй. Тэгээ хятадууд авлаа гээд яригдаад байгаа шүү дээ. Тий. Тэгээд энэ нь яг асуудал нь юу юм? Гэхдээ ерөөсөө хувьцааны л асуудал байхгүй. Тэгээд хятадууд авах юм бол яах юм? Яах ч вэ шүү дээ. Хятад ч компани, Австралийн ч компани тэгээд үйл ажиллагаа л явуулах байхгүй. А үйл ажиллагаа ойрын хугацаанд явуулж чадахгүй. Яагаад гэхээр тэдний ихээс авах манай хэрэгжүүлж байгаа роялти одоо 20% байгаа. Оюу толгойн 5% байгаа л байхгүй. Ийм өндөр роялти дээр энэ төсөл явах боломжгүй. Гэхдээ яг хувьцаагаа Тэгээд яг нөгөө нэг яаж эхлээгүй гэсэн үг юм, олборлож эхлээгүй. Зүгээр талаараа ерөөсөө өрөмж тавиагүй байгаа. Тэгсэн хэрнээ тэгээ хөрөнгийн бирж дээр гарч Яг нөгөө юугаа урьдчилсан өрөм тавиад ингээд ерөнхийдөө ийм нөөцтэй гэдгийг гаргачихсан. Ашиглах гэхээр Монгол улсын амнаат 20%-тай. Тэрийг дийлж олборлох тийм байх.